гэгэрүүлэх, гоо зүг хөгжүүлэх, үндэсний соёлын өвийг хамгаалах, орчин үеийн сонгодог урлагийг сурталчилхад бүхэл амьдралаа зориулсан нэртэй соёлын гэгэрүүлэгч сономын Лувсан Андангийн нэрмжтэй гоо зүйн дээд шагналыг гардуулах ёстой боллоо. 8 дахь удаагийн болгож байгаа энэ шагналын эзнээр хөгжмийн зохиолч Үлзий Баяр тодорсон байна. Дэлхийн сонгодог хөгжмийг үндэснийхээ уламжлалт өвтөй хослуулан тойрвсан түүний бүтээлүүд Монголын орчин үеийн хөгжмийн урлагт онцгой өнгө төрөх содо айлхойг нэмсэн. Дотоод мэдрэхүй гоо сайхны өрмөц онцгой мэдрэмж төрүүлэх хөгжмийн бүтээлүүд эзэндээ гоо зүйн дээд шагналыг авчирч байгаамаа. Симфон айл хөгжмийн үндэсний хөгжмийн зэмсгүүдтэй хамтруулан хөгжмдүүлэх, за мөн тэр хев шинжийг мөн шингээж тоглох юм бол дэлхийд их сонин содон байдаг. Бас миний бас хэд хэдэн бүтээл дэлхийд тоглогдож тэр нь бол бас үнэлэгдсэн байгаа. Тэр бол энэ яалтчгүй манай Монголын язгуур урлаг, ялангуяа энэ ардын урлагтай салшгүй холбоотой. Лувсан Ондон сангийн гоо зүйн дээд шагналыг урлагийн салбарынхан уран бүтээлчдэд уран өгөх шагнал гэж тодорхойлдог. 2005 оноос хойш 8 дахь удаага олгож байгаа энэ шагналыг 10 сая төгрөг дагалддаг. Энэ бол тухайн уран бүтээлчийн санхүүгийн асуудлыг тодорхой хэмжээнд шийдэж, гагцгүй уран бүтээлтэд анхаарах хөшүүрэг болох зорилготой юм аа. Цаашдаа бол Монголын уран бүтээлчид дэлхийн тавцанд гарах тэднийг бүтээгдэхүүнх асар их болцоог нөгжүүлэх чиглэлээр бол сайн бол үйл ажиллагаа явуулж байгаа. Нэг одоо хэлбэр нь бол энэ шагнал өгж байгаа, тэтгэлэг өгж байгаа, тийм ээ, дэмжсэн уран бүтээлд өгж байгаа тодорхой төслүүд байгаа тийм ээ. Тэгэхээр энэ бүгдийг цаашаа өргөжүүлэх тал дээр ялангуяа ирэх жил одоо 85 насны ойн тохионо. Тэгэд энэ жил 9 жил бол бид одоо бид бас олон зүйлийг санаачлах бодолтой байгаа гэж хэлмээр байна. Гоо зүүн дээд шагналын цомонд хүний мэлми буюу нүдийг дүрслсэн байдаг. Хорвоо дээрх хамгийн том зүйл бол хүний нүд бүгдийг нь дотроо багтааж чаддаг, мөн сэтгэл оюуны тойл болдог. Тиймээс ч энэ цом шагнал хүрсэн уран бүтээлчд олон шилдэг бүтээл төрөх онгод ташуурыг зэрэг хүртээдэг гэж шагнал хүртэж байсан уран бүтээлчд ярьлаа. Энэ шагнал ингээд давтагдаагүй явж байна. Одоо ерөөсөн одоо дараа нь хинд өх юмэдэхгүй. Лавл одоо анхны хөгжмийн зохиолч, анхны бүжиг дэглэж болно нэний төрөө авсан. Тэгээд анхны ном зүйч гэдэг юм уу давтагдаагүй. Дараа дараасаа ингээд нөгөө нэг оскерш болохоор давтагдах байх л да. Лувсан Ондон сан монголчуудыг соён гэгэрүүлэх их үйлсэд өөрсдийн хувь нэмрээ оруулсаар ирсэн. 1998 онд байгуулагдсанаас хойш уран бүтээлчид болон оюутнуудад тэтгэлэг олгож урлагийн байгууллагуудад хөрөнгө оруулалт хөгжим, тоног төхөөрөмжийн хангалт, засвар шинжилгээ хийхэд нь дэмжлэг үзүүлж ирсэн. Гоо зүйн дээд шагналынхаа хамрах цар хүрээг өргөжүүлж олон улсын хэмжээний наадам болгох хэтийн зорилго тавьснаач сангийн удирдлагууд хэлж байлаа. Одоо үзэгч та бүдэх